Засгийн газрын шийдлийн цаг уулзалтаар шийдвэрлсэн байна. Нийт интернет хэрэглээний 85% нийслэлчүүд хэрэглэдэг. За энэ нь орон нутгийн нийслэлийн интернетийн үн тариф харилцан адилгүй байдагтай холбоотой гэнэ. Орон нутгийн иргэд хотынхноос 4.5 дахин үнэтэй хэрнэ. За хурд багтаа интернет ашигладаг байна. Интернет хэрэглэгчдийн 84% нь Улаанбаатар хотод төвлөрдөг байна. 1 мегабайт нийслэлд 13 мянган төгрөгөөр хэрэглэж байгаа бол хөдөөд 55 мянгад хүрчээ. За хотын хэрэглэгчдээс 4-5 дахин бага хурдтай хэрнээ, мөн 4-5 дахин их төлбөр төлж байгааг чадан бадарга хэллээ. Гэхдээ энэ бол зөвхөн төлбөрийн асуудал биш гэдгийг онцолсон төрийн үйлчилгээг захим шилжүүлж, аль болох хүний оролцоог бууруулах зорилгод том хаалт болж байгаагч тайлбарллаа. Тэр нь бол захим засгийг Монгол улсад амжилттай хэрэгжүүлэх удирдлагын тогтолцоог би нэг яралтай би болохгүй бол бүх яам агентлагууд бас нэг цэгдээ төвлөрч нэг улс нэг систем гэдэг тогтолцоо хэрэгжихэд бол хүндрэлтэй асуудлууд үүсэж байна. Төрийн байгууллагын хоорондын мэдээс солилцоог эрчимжүүлэх шаардлагатай байна. За захим үйлчлэгээний өртөгхөс шимтгэлийг хэрэгцээ очныг хувь шийдвэрлэхгүй бол энэ дээр бол маш том бэрхшээлүүд одоо хүртэл гарсаар байна. Энэ нь бол ихэнх төрийн үйлчлэгийг захим хэлбэр шийдвэрлэхэд бол бодиттой ерөөсөө хамгийн том хаалт болж өгч байна. Засгийн газрын тогтоолыг би ингээд аль биесээр бол гардуулж өгч байна. За энэ дагуу бол ажлуудаа шийдээд одоо шинэ switch transmission төхөөрөмжүүдээ бол асаагаад 21 аймагт одоо засгийн газраас өгж байгаа үүрэг даалгавар бол нэг аймаг руу хамгийн багаар утгад бол 1 гигагийн урсгал бол орсон байх ёстой. Энэ бол хамгийн бага хэмжээ. За тэгээд Улаанбаатартх үн сая 15,000 гэсэн үн харагдаж байна. Чадан бадар 13,000. За тэгэхээр 1 мегагийн урсгалыг бол 13,000-аар хөдөөгийн бас иргэдэд бол авчих энэ даалгаврыг бол зорж биелүүлэх ёстой. Засгийн газар өнгөрсөн сард интернетийн үйлчлэгийг ижил үн тарифаар хүргэх тогтоол гаргасан байна. За энэ хүрээнд аймгийн төвүүдэд болон сумдад сүлжээ компаниудыг нээхэд анхааран ажиллах үүргийг холбогдох газруудад ерөнхийсэд даалгавлаа. Өнөөдөр хурандаа нарын өдөр мөрдөс